Ерхэн сайд хүрэлцэх өнөөдөр 1500 гаруй залуусыг Игнэндэ нэгтгэсэн гарааны бизнес эрхлэгчдийн Dreamers нэгдлийн залуусын төлөөллийг хүлээн авч уулзлаа. За, ажил төрөн 4-р хувьсгалын гараан дээр байгаа энэ үед Монгол залууст маш олон боломж байгааг танилцуулсан бөгөөд ерхэн сайдын зүгээс бүхэл талаар эдгээр залуусыг дэмжихээ илэрхийллээ. Дэлхийн өндөр хөгжилтэй орнуудын эдийн засгийн өсөлтийн гол шалтгаан нь газрын тос байж ирсэн. Тэгвэл өнөөдөр энэ байдал өөрчлөгдөж хаана хамгийн их, хамгийн өргөн дата буюу мэдээлэл байна, тэр улс хөгжлөөр дэлхийд тэргүүлэх болжээ. Өөрөөр хэлбэл мэдээлэл технологи, инновацийн эрин үе эхэлсэн. Үүний баталгаа бол 37.8 тэрбум доллар эргэлддэг дэлхийн топ 500 компани 15 нь чиглэлийн, тэр дундаа стартап компаниуд байна. Ирээдүйд одоо бодлогын тэнк танк байгуулга болж шийдвэр гаргагчдад нөлөөллийг бий болгож хамтран ажиллах зорилготой ийм нэгдэл байгаамаа. Энэ нэгдлийнхаа одоо хүрээнд бид нэр залуусаа нэгтгэе, салбартаа тулгамдж байгаа асуудлуудаа тодорхойлъё, гол нь шийдвэрлэх арга замуудыг боловсруулъя, саналыг төвшүүлээ, үр дүнтэй ажил хэрэгч ажиллая гэсэн ийм одоо зорилтыг төвшүүлэн ажиллаж байна. Энэ дэлхийн улс орнууд энэ гарааны бизнес инновац технологи хөгжүүлэхийн тулд энэ экосистем буюу орчингийн бий болгож байгаа. Өөрөөр хэлбэл бид ногоо тарих боломжгүй газарт хүлэмж тариад те хүлэмж бий болгож байгаа зохиомжтой орчин бий болгодог шиг хөгжингүй орнууд хөгжиж байгаа орнууд бол энэ гарааны бизнес экосистемийг зохиомлоор бий болгож одоо залуучуудаа дэмжиж байгаа. Одоо дахиад эндээс нэг 10 жил юм уу 20 жилийн дараа бид бүхэн за бид нар бол 10 жилийн өмнө ийм хийжсэн да таа ч энэ маань болоогүй юм гэж ярихгүй тулд яг одооноос энэ төр засгийг бодлогын дэмжлэгээ өгөөд одоо бодлогынхаа маш зөв шийдвэрүүдийг гаргаад энд ингээд нийтцсэн байгаа гарааны бизнес хэрхэлж байгаа энэ энтерпренер залуучуудын мөрөөдлийг дэмжиж чая гэдэг ийм одоо мессежийг өргөхийг зорьсон юм аа. Тэгээд тахын байдлаа. Улсын хурл өнгөрсөн 2012 онд инновацийн тухай хуулийг баталсан. Өнөөдрийн байдлаар гарааны бизнесийн 2500 санаа бойжж байгаа бөгөөд нийт 5.2 тэрбум төгрөгийн сан хүүжилт хийгдчихэ. Тэгвэл энэ нь Монгол залуус хангалттай санагдахгүй байгаа бөгөөд нэгдсэн үндэстний байгууллагаас хийсэн судалгаагаар залуусын 92% нь өөрийн гэсэн бизнес эрхлэх сонирхолтой байдаг гэсэн судалгааг уулзалт өвьер танилцуулсан юм. Монгол улсын газар нутгийн бүгд нь IT стартап бизнесүүдийн эдийн засгийн чөлөөт бус болгоод зарлчмаар байна. Тэгэхээр ийм санаачлаг гараад ирвэл ерөнхий сайд дэмжих үү ер нь. За. Би одоо ингээд цогтой төсөөд цогцоо сууж байна. Тэ энэ асуултыг судлаа үзэж зохисмлыг засгийн газрын хурлын яралтаа оруулаа гэт. Тэ одоо дүүнийх өмнө нэг цогтой сайд гардуулж өгөө за. Хэрвээ энэ ажлыг хийхгүй цогтой төсөөд гэдэг нь аюул худалч сайд юм байна гэж таарах юм. Насан туршдаа бодож яваарай. За ингээд цогтой сайд. Наадтай чинь бүх сандуудаа маш тодорхой бичсэн байна. Тэгэхээр миний дунд бол таавах мөн улс орнодоо юм хийж бүтээ. Ажлын байр бий болгоё. Амьдралаа өөднө аваад ивэ. Бусдаас хараат бус амьдрий. Төр засгаасаа гүйдгүй амьдрий. Тэг ийм философитой хүмүүс залуучууд одоо орж ирсэн байна гэж би гэж ойлгож байна. Тийм учраас засгийн газрын зүгээс дүнөртэй бүх талаар одоо дэмжлэг үзүүлнэ. Монгол хүний IQ дэлхийн улс орнуудын ихний 10-т багтдаг. Энэ бол оюун ухааны шахагдчихгүй баялаг. Дээр нь манай улс дэлхийн хамгийн том 2 худалдан авагчид гүрний дунд байдаг. Тиймээс энэ бол Монгол залууст тэдний ирээдүйд олддож байгаа маш том боломж гэдгийг ерөнхий сайд онцлоод ирэх сарын 1-ээс Монгол залуусын бүтээсэн төрийн 80 гаруй үйлчлэгээ гар утснаас авах боломжтой аппликейшнийг иргэдийн хэрэглээндээ нэвтрүүлэх гэж байгаагаа дуулгасан юм.